бей ямар хан зүрэг тарган сайхан хаврж байна уу? Монголын радиогийн малчин нэвтрүүлэг Лав гэргийн дугаараа нээж байна. Мал сүргийнхэн эрүүл ахуйн төлөө дуугарч байгаа нэвтрүүлгийнхэн энэ удаагийн дугаараар бид төл малын эрүүл ахуй хийгээд төл байжуулах бэлтгэл ажлын тухай ярих гэж байна. Төлийн эрүүл ахуй гэхдээ зэрэг үндсэндээ бид малын эрүүл ахуйн тухай ярина. За мал сүрэг эрүүл байна гэдэг за Монгол хүн зоны хүнс эрүүл байна гэсэн үг. Хүнс нь эрүүл байсаар Монгол хүн зон улс орн даяар эрүүл сарвал байна гэсэн хухтхан олон жилийн өмнөөс манай нэвтрүүлгээр яригдсан юм а. Төл малын эрүүл ахуй за энэ жилийн тухайд бол төлийн бэлтгэл ажил нийт нутгаар бол ер нь сайн гэсэн юм дүгнэлт харагдчих. Ягаад нийт нутгаар гэж хэлж яах гэхдээ зэрэг ер нь Монгол орны нийт нутгийн байдлаар өвөлжилтийн төлөв шинж их таатай байсан. Малын зүй бус хорогдол бол олон жилийн дунджтай харьцуулахад бага гэсэн дүгнэлт гарсан юм байна. Тэгтэн зэрэг одоо төлөөн боожуулах бэлтгэл ажиллагаа бацаагаад за хаваржаандаа буухан буучихсан ер нь мал сүргийнхэн эрүүл ахуйн талд анхаарах гол чиглэн ажил үлдлээ гэдэг юм дүгнэлт хийж. За энэ дүгнэлтийг хаанаас хэн хэлж байна вэ гэхтэн зэрэг 2021 он болоод 2022 оны өвөлжилт хаваржилтын төлөв шинж за түүний хэрэгжилтийн талаар өрөөлөх юм бол энэ өвөлжилтийн бэлтгэл ажил, хаваржилтийн бэлтгэл ажил, түүний хэрэгжилтийн тухайд дүгнэлт хийж гаргасан ийм мэдээ юм. Тэгэхээр бид бүхэн ерөнхийдөө мал эмнэлгийн ерөнхий газартай болсоор төл малын эрүүл ахуйн тухайд хэрхэн ажиллаж байна уу гэдгийг орон нутгаас харж өмнөх дугааруудаар ярьж байсан. За энэ тухайд бид мал эмнэлгийн ерөнхий газрын мэрэгжилтэн Бацсайхантай эхлээд уулзъя. За мал эмнэлгийн үйлчлэгэ мал эмнэлгийн эрүүл мэндийн асуудал гэхээр энэ асуудал одоо мал эмнэлгтэй холбоотой асуудал, аль эсвэл энэ бол малчиттай холбоотой асуудал гэсэн энэ ойлголтосоо бодлого боловсруулагчид, хууль тогтоогчид ер нь нийт хад иргэд маань бас салах хэрэгтэй байгаа. Мал эмнэлгийн эрүүл мэндийн асуудал гэдэг бол нийгмийн эрүүл мэндийн асуудал, хүн амын эрүүл мэндийн асуудал. Монголын мал эмнэлгийн бүтэц тогтолцоо өнөөдрийн байдлаар олон улсын жишгт нийцээгүй байна. Ерөнхийдөө гол асуудал юунд байна гэвэл мал эмнэлгийн үйлчлэгээ чанарын хувьд муу байна, стандартад нийцэхгүй байна, үр дүнгүй байна гэсэн ийм асуудлууд бол голлон яригдж байгаа. Эндээс хүүдэд ямар зүйл болж байна гэвэл мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний аюулгүй байдал эрсдэлтэй байна. Мал эмнэлтнээс хүнд амьтан халдварлагдах, өвчний халдварлалт буурахгүй байна. За гоц халдварт болон хил дамжин халдварлагдах өвчний гаралт ихсэж байна. Түүнийг Монгол улс хянах үр дүнтэй арга механизмгүй байна. Монгол улс дэлхийн мал эмнэлгийн байгууллагын гишүүнээр 1989 онд ирсэн. Энэ байгууллагаас бол бид мэрэгжлийн техник туслалцаа авдаг. Дээр нь бол Монголын мал эмнэлгийн гүйцэтгэх чадварын үнэлгээг бол 3 удаа хийлгэсэн. 2007 онд бол анхных нь стратеги, хэтийн зэрлэг одоо бодит байдал гэсэн үнэлгээ хийлгэсэн. Эндээс гарсан нэг зүйл бол мал эмнэлгийн нэгдмэл тогтолцоо зайлшгүй шаардлагатай байна. Малын ерөнхий эмчээс төрийн нэрийн өмнөөс орон нутгад мал эмнэлгийн үйлчлэгээ үзүүлж байгаа мэржилтэн хоёрын хоорондох удирдлагын босоо болгон хэвтээ шугам тасарсан байдалтай байна. Үүндээ одоо анхаарал хандуулж өөрчлөлт хийгээч гэсэн ийм дүгнэлтийг өгсөн байдаг. 2010 онд мөн зорилт шинжилгээний тайлбар гэж хийсэн дэлхийн мал эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагаас Монголын мал эмнэлгийн байгууллагын чадхад хийсэн үнэлгээ. Энд бол зарим нэгэн ахиз дэвшилтэй зүйл болжээ. Тухайлбал мал эмнэлгийн асуудлыг хариуцсан засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийг байгуулсан байна. Харин байгууллагатай бол дан мал эмнэлгийн энэ бий даасан байдлыг нь бүрэн хангаж чадаагүй байна. Бүтцээр мал эмнэлгийн үржлийн агентлаг байгуулсан байна. Гэтэл одоо ерөөсөн мал эмнэлгийн төв засаглалт шаардлагатай. Мал эмнэлгийн үйлчлэгийг төргийн шуурхай явуулах энэ удирдлагын эхлэл бүрэн харуулсан улсын мал эмнэлгийн албыг бий даан байгуулчаа гэсэн ийм дүгнэлтийг 2010 онд хийсэн.
тав хүн бацаахан эмчийн ярианаас нэгэн зүйлийг ойлгосон байх. Мал эмнэлгийн ерөнхий газар хийгээд ерөнхийдөө бол малын эмчтэй болсноор мал сөрөг харьцангуй эрүүлжиж байгаа тухай. За ингээд ер нь бол мал амтны халдвар төвчин гэж жохом юу юм бэ? Энэ тухайд манай нэвтрүүлгийн ерөнхий зөвлөх малын ерөнхий эмч сугар дараах тайлбарыг өгнө. За мал амтны халдвар төвчин гэж юу вэ гэсэн сэдвээр тодорхой одоо зөвлөгөө өгье. За өвчин гэдэг бол мал амтны бие махбодд илэрч байгаа одоо өөрчлөлтүүдийг л өвчин гэж нэрлэж үздэг. Өвчний дотор нь халдвартай өвчин, халдваргүй өвчин гэж хоёр ангилдаг байгаа юм. За халдвартай өвчин гэж юу вэ гэхдгийг энэ зэрэг ямар нэгэн өвчин үүсгэдэг хүчин зүйл амтны бие махбодд орж олширсны улмаас тэр амтны бие махбодд одоо өөрчлөлт нь орохыг л халдвартай өвчин гэж байгаа. За тэр өвчин үүсгэж хүчин зүйл нэг эмтний биеэс нөгөө эмтний биед дамжиж ижил шинтэмдэгтэй ижил өөрчлөлттэй өвчин үүсгэх энэ тохиолдлыг бол халдвартай өвчин үүсгэгчээ гэж ингэж тодорхойлдог байгаа юм шинжилгээ ухаанаар бол. За тэгээд өнөө үед бол дэлхий дээр одоо маш их олон халдварт өвчин бүрдэгдсэн байдаг. За тэгээд халдварт өвчин бол эдийн засгийн хувьд асар их хохирлт учруулдаг. Олон мал амьтныг зэрэг өвчлүүлдэг, олон мал амьтныг зэрэг үхүүлдэг. Үүгээр юм бол нь одоо эдийн засгийн их өндөр хохирлттай учраас халдварт өвчнөнтэй тэмцэх сэргийлэх арга хэмжээ одоо төрийн бодлогын хэмжээнд, өндөр хэмжээнд одоо олон улсын хэмжээнд хүртэл одоо авч хэлэлцэж одоо эрүүлжүүлэх, сэргийлэх арга хэмжээг авч хэрэгжүүлдэг байгаа маа. Эдийн засгийн хохирол их байдаг учраас энэ халдварт өвчнөөс сэргийлэх эмчилж эрүүлжүүлэх энэ үйл ажиллагаанд улс одоо орнууд маш их хөрөнгө зардаг. За тэр хөрөнгөний эцсийн үр дүн нь юу гэвэл тухайн одоо өвчний үед авч хэрэгжүүлсэн арга хэмжээний эцэст нь тухайн одоо мал амьтан эрүүл болж үлдэх нь болж үлдэх эрүүл байх нөхцөлийг хангасан ийм л одоо үр дүн л өвчний одоо үр дүн болж байх ёстой юм байна. Тэгэхээр халдварт өвчин гэдэг бол маш олон замаар тархадаг. Зарим халдварт өвчнүүд бол нэг улс орноос нөгөө улс оронд хил дамжин тархаад салхи одоо салхиар дамжиж байна. За нөгөө нэг хэсэг зарим өвчнүүд нь бол мал амтны өөрсдийнх нь халдвартай байсан мал амтнаар дамжаад нөгөө улс оронд очиж байна. За зарим өвчнүүд бол зэрлэг амтнаар грин дижери амтны өвчнүүд зэрлэг амтнаас нар дамжаад нөгөө улс оронд нь одоо бас дижери амтнд нь дамжиж байна. За тээврийн хэрэгслээр дамжиж байна, хүнээр дамжиж байна. Эдгээрүүд бол энэ өвчин үүсгэдэг тэр зүйлүүд нь гадаад орчинд бие махбодын дотор альж орчинд одоо бас тодорхой хугацаагаар амьд байгаад тэгээ одоо тээврлэгдэж улс орнд одоо дамжиж өвчин үүсгэдэг ийм аюултай. За тэгдэгэн зэрэг халдварт өвчнөөс сэргийлэх арга хэмжээ гэдэг бол өвчин гарах үед авах арга хэмжээнээс илүү чухал одоо тавигддаг. Тийм учраас энэ халдварт өвчнөөс сэргийлэх арга хэмжээний гол нэг үндэс нь бол одоо өвчин гарч байна уугүй юу гэдгийг тандж байх нь л одоо чухал. Өвчин гарах шалтгаан бүрдэж байна уу? Зэрэгэлдээ улс орнуудад өвчин гарч байна уугүй юу гэдгийг ямар нэгэн мэдээллийн их сурвалжаар, за тэгээд өөрийнх нь дотоодынхон мал сүрэгт байнгын хяналт шинжилгээ хийж байх, хэвлэл мэдээллийн одоо үлэр гарч байгаа зүйлүүдийг анхааралтай чагнаж судалж дүгнэлт хийж байх нь одоо энэ халдварт өвчнөөс сэргийлэх, хамгаалах хад маш их чухал ажил бүгдэлтэй. За ингээд тав хүн үндсэндээ мал амьтны халдварт өвчин гэж жохом юу юм? За тэгээд хөл молон эрүүл саруул бойжуулах, мал сүргэн эрүүл байх тухайд тодорхой хэмжээний багц болов ойлголттой болсон байха. Хүн сонсогчдоо, Монголын радиогийн малчин нэвтрүүлэг Лав гэргийн дугаараа явууллаа. Нэвтрүүлгийн редактор зохиогч нь найруулагч Оюун Цэцэг.